Сайн байцгаана уу? Шинэ мэдлэгээрээ уулзж байгаадаа баяртай байна. За энэ удаагийнхаа бичлэгийг болохоор би нэг Японы тухай яриа гэ плейлист үүсгэж явж байгаа. Энэ дотор энэ Японы талаар нэг хөнгөн баримт сонирхолтой юмнуудыг оруулаа явдаг. Тэгээд энэ плейлистэндээ нэмэр болгох нэг шинэ бичлэг хийж байгаа нь Японы сонирхолтой үйлчилгээнүүд. Японы сонирхолтой үйлчилгээнүүд гэхээр бүр ингээд амар хачин гайхширмаар тийм үйлчилгээнүүд бас биш зүгээр сонирхолтой байж магадгүй гэдэг үүднээсээ төвөрлөж авсан хэдэн жишээнүүдээ та эзэд сонирхол гэж бодож байна. За эхнийх нь бол денша буюу галт тэрэг хоцорсон үед өгдөг цаас. Бидэд Монголд болохоор ингээд жоохон хоцорч моцрохоор болох юм бол за такси олцсонгүй ч гэдэг юм автобус ирэхгүй удлаа гэдэг ч юм уу аль эсвэл одоо төвжрэлтэй байна гэдэг ч юм уу те нэг жоохон хотлоо ялж байгаа ингээд болцчих боломжтой байдаг шүү дээ. Энд бол тийм боломжгүй байдаг. Яагаад гэх юм бол галт тэрэгнүүд нь бүр яг цагтаа ирдэг байхгүй юу? Автобуснууд бол жоохон цагаасаа хоцрохыг тоцордог. Тэгэхээр галт тэрэг тэгэж хоцорсон үед гинтийн одоо ямар нэг юм тохиолдсон үед хүн галт тэрэгний урдуур орох ч юм уу эсвэл золгүй ямар нэг юм тохиолдох аль эсвэл байгалийн гамшиг гэдэг ч юм уу эсвэл одоо хаа нэг шугамн дээр засвартай байгаа үед ч юм уу галт тэрэг цагаасаа хоцордог. Тэгээд ингэж цагаасаа хоцорсон үед тухайн галт тэрэгнийх нь буудал дээр нь хүмүүс ийм цаас тараадаг байхгүй юу? Тэдэн минут хоцорсон гэдэг. Тэгээд энэ бичгээ аваад ажилдаа очиод за галт тэрэг маань бол үнэнхээр үнэн голоосоо хоцорсон шүү гэдгийг ингээд баталж харуулдаг гэх юм уу да те бас хэцүү ч юм шигтэй худлаа ярьжлахгүй болохоор. За хоёрдугаарт нь бол авсан ямыг нь торлож өгдөг үйлчилгээ бас жоохон сонирн байж магадгүй. Гэхдээ Монголд ч гэсэндээ мэдээж ингээд торлож өгдөг юм байдаг билүү? Байдаг шүү дээ. Юм ярангаа сайхан ингээл торрент нь хийгээд өгдөг юм байдаг шүү дээ. Энд болохоор жишээ нь би ч нөгөө 24 цагийн дэлгүүртээ ажилладаг гэсэн шүү дээ. Комбини буюу манай Монголын одоо CUGS 25 энэ шиг тийм газар ажилладаг байсан. Тэгэхэд бол ингээ өөрчлөлөгч юм авлаа, нэг тор авлаа гэж бодох юм бол би тэр торон дотор нь авсан юмнуудыг ингээ заавал хийж өгдөг байхгүй юу? Маа гэдэг ингээ тортоо нь ингээ буцаагаад өгчих юм бол тэр жоохон сонин байж магадгүй. Одоо ингээд ер нь торлуулаа сурцсан байдаг гэх юм өөрчлөлөгчт нь супермаркетэд бол харин эсрэгээр яг торын шууд нөгөө баскетн дотор нь сагсан дотор нь хийгээд өгчдөг. Тэгээд өөрөө тийшээ очиж байгаа тийм торлох тусгай юм ширээнүүд гаргаад өгсөн байдаг. Тэр ширээн дээр очиж байгаа ингээд торлоод авдаг учиртай. За тэгээд том брендийн дэлгүүр мэлгүүрүүд бол бүр амар ёслолтой үйлдвэрөөр тэрийг нь торлож өгдөг байгаа. За тэгээд торлож өгсөн юмны дараачих нь буюу 3 дугаарх нь үйлчлэгээний газрууд гадаа үүднийхээ гадаа гарч ирээд үдэж өгдөг. Ингээд зогсож байгаад ингээд үүдэн дээр гарч ирэнгүүтээ баярлаа манайхаар үйлчлүүлсэнд баярлаа дараа манайхаар дахин ирж үйлчлүүлээрэ баярлаа ингээд ер нь тиймэрхүү бичлэгнүүдийг та бас харж л байсан бах. Одоо Японд жишээ нь онгоцноос нисгэд ч гэсэн онгоцоор ингээд дэшигээ нисгэж ч гэсэндээ доор байгаа ажилчид нь ингээд баяртай ажиллаад ингэдэж ч тэ тэр чин болохоор энд бас үйлчлэгээний газруудад байдаг соёл ахгүй юу. Тэгэхдээ бүх газрууд бол биш. Жоохон үнэтэй маягийн газрууд нь тиймэрхүү байгаад байдаг талтай. За мөн дээрэс нь ингээд одоо нэг үйлчлэгээ үзүүлдэг газрууд нэг доор ингээд байх юм бол өрсөлдөөний хуулиар гэх юм уу те одоо ямар нэгэн онцгойрох юм тэднэрт хэрэгтэй. Тэгээ тэр нь бол за үн байж болж юм те. Гэхдээ үнээрээ угаасаа тэртээ тэргүй одоо хамгийн бага хэмжээнд нь аваачид өгсөн байгаа өсчний газрууд жишээ нь 1100 yen-ээр үсийн засдаг байж 25-6 мянган төгрөгөөр үсийн засаад өгчдөг адилхан газрууд байна. Тэрнээс доошоо орох ямарч боломжгүй. Тэгвэл одоо бид нэр юугаар ялгарх вэ гэх юм бол үйлчлүүлэгчдтэй одоо үйлчилгээ үзүүлж байгаа тэр хандлагаараа ялгархын тулд магадгүй те дараа эрэхт нь энэ газар илүү надад гоё сэтгэл төрүүлсэн гэдэг тэр сэтгэлийг үлдээхийн тулд тэд нэр одоо тийм үйлчлэгийг нэмж үзүүлдэг байх нь шүү дээ те. Манайхаар үйлчлүүлсэнд баярлаа гэж хэлээд үдэж өгдөг гэж хэлж болно. За мөн одоо зарим брендийн дэлгүүрүүд тийм дундаж одоо брендийн дэлгүүрүүд гэх юм уу те Zara, Mara гэж тэд нар ч гэсэндээ ямар нэг юм худалдаж авах юм бол лангуу байгаа шүү те бид нарт ингээ үйлчилсэн лангууныхаа хажуу талд ингээ гарч ирээд нөгөө торлоод өгсөн бүтээгдэхүүнээ ингээ гарлаа өгөөд лангууны хажуу талд гарч ирээд баярлаа гэд бас тэгдэг. Тэгэж авах бас таатай байдаг. Дөрөвдүгээрт нь болохоор энд чинь машинууд бас газаар ажилладаг машинууд бас байдаг. Тэгээ газ стейшнүүд дээр газ зардаг газруудад газ авч явах хоорондоор нь
ажилчид нь уртлын болон артлын юм цонхнуудыг арчиж өгж байгаа үйлчилгээг та бүхэн бас интернетээс харсан байж магадгүй. Энэ үнэн үү гэх юм бол үнэн. Тэгтээ бас яг өмнөх тэр өсчний газрын жишээ ярьсан шиг зарим газрууд бас өөрсдийнхөө одоо үйлчилгээний онцлог болгож тэ хүн татах бас нэг юмаа болгохын тулд ийм үйлчилгээг оруулдаг гэж сонсч байсан. Гэхдээ ер нь бол ихэнх газрууд нь тийм байсан бол одоо Японд ч ер нь юмны үн ингээл одоо жил ирэх тусам өсөөд байгаа. Тэгэл одоо шатхуун газны үн ингээ өндөрөөр өсөж байгаа энэ үед яаж энэ үнийг ингээд байж болох хамгийн одоо доод хэмжээнд барих вэ гэж жагаад гэд өөртөө үйлчлэх тэр үйлчлэгээнүүдийг нэвтрүүлж эхэлсэн. Тэгээ энэ нь нэг тийм ухаалаг ямыг шийдээд байгаа гэхээс илүү гэхдээ мэдээж илүү ухаалаг болж байгаа үнэн. Тэгвэл тэрэн дээр нэмээд тэнд ажиллаж байгаа ажилчдын цалинд зарцуулж байгаа мөнгөө бас ингээд багасгаснараа хэрэглэгчдийн гар дээр очиж байгаа тэр бүтээгдэхүүний үнэн арай жоохон хямдарна гэдэг үүднээсээ ингээд ухаалагжуулаад автоматжуулаад байгаа гэсэн үг. Тэгэхээр тийм автомат газ стейшнууд, автомат шатхуун түгээх станцууд бий болж байгаа учраас тэгж одоо шилийг нь арчиж өгдөг ч юм уу. Тиймэрхүү үйлчлэгээнүүд бол ингээд багасаад байгаа гэж сонссон. 5-дугаарт Японы галт тэрэгний одоо метроны шугам гэдэг юм чинь бол бүр үнэхээр амар бүр миний энэ толгойтой үсэн доторх тэр судалнууд шиг амар бүр ингэсэн юм байдаг байхгүй юу. Тэгээд тийм юм донд ингээд орчих юм бол яг амар том буудлуудынх нь тийм юм донд орчих юм бол бүр үнэхээр уцсгүй бол бүр төөрмөр байхгүй юу. Айгүй хэцүү. Тэгэл хідэн ч давхар юм хідэн километрч тэр давгаар ингээд үргэлжилж нааша цаашаа яваад байгаа юм бүү мэдтэй. Тэгээ тийм үед нөгөө тикет буюу билет авдаг ийм цонхнууд байдаг машинууд. Тэр билет авдаг машинаас ямар нэг юм ингээл одоо билет худалдаж авах ч юм уу эсвэл карта цэнэглэх ч юм уу хурдан галт тэрэгний билет авах ч юм уу тиймэрхүү юм дээр ингээд хүмүүс маш их алдаа гаргадаг, ойлгогдохооргүй юм шиг юмнууд бас их байдаг. Тэгээд энэ тентхийн буудлуудын зарим машинууд хоорондоо ижил төсгүй байх тохиолдлууд бас байдаг. Тийм учраас ингээд жоохон гэ манраад ч юм эсвэл жуулчид тэр дунд нь алдаа хэрвээ гаргах юм бол тентэн туслах хүн хаанаас гарч ирдэг гэж. Яг тэр машиных нь хажуу талд нь байсан зүгээр нэг юм ямар ч цонх монхны хэлбэргүй заяа тийм цонх монх шиг юм шилмиг байхгүй бараг зүгээр нэг юм хан байсан чи тэр ханнаас нь нэг хүн ингээд инээ хүртлээ цээж ингээ гараад ирдэг. Тэгээд тэгээд тэр нь бүр ингээд хүмүүсийг бүр айлгадаг заяа бараг юм хайшин юм бэ пранк юм уу тийм хүмүүсийг айлгаж байгаа юм шиг зарим хүмүүс очиж айж байгаа ч юм шиг эсвэл зарим хүмүүс нь тэр үйлчлэгийг нь үнэхээр яг авахын тулд хотлоогоосаа алдаа гаргаж байгаа тийм бичлэгнүүд бас интернет зөндөө байдаг. Тэрийг бол би одоогоор авч үзээгүй ч гэсэндээ яг хуу ингээд толгоо гаргацсан байгаа хүнийг бол харж исэн. 6-аад нь бол би өмнөх бичлэгнүүдтэй хэд удаа дурдчихсан. Тэгээ сая Монгол явахдаа ганц нэг хараагүй мэн худлаа ярьж байна. Интернетээс харсан юм байна, фейсбુકээс харсан юм байна. Автобуснуудад тэрэгцэртэй иргэнийг суулгахдаа тусгай зориулалтын зам гаргаж тавиад жолооч нь өөрөө тусалж оруулдаг тийм үйлчилгээ бол энд галт тэрэг болон автобусанд үзүүлдэг. Энэ бол одоо энд хин нэгэн сайхан сэтгэлтэй жолоочийн ч юм уу эсвэл нэг үзмжээрээ хийгддэг ч юм уу тухайн жолоочийн тухайн өдрийн сэтгэл зүгээс ч юм уу тухайн өдрийнх нь байгаа сайхан аштай байна уу муухай аштай байна уу гэдгээс үл хамааран тэр хүмүүсийн хийх ёстой ажил байдаг. Энэ үйлчлэгээ бол бүр үнэхээр супер байдаг. Долоод нь би энэ бичлэгийг нэг хараад бүр энэ бүр үнэхээр бүр яг байна гэж бодсон. Тэр нь ямар нэгэн дэлгүүрт ороод бид нар карта уншуулахад та энд ингээ карта уншуулаарай. Тэгээд одоо пин кодоо хийгээрэй гэж хэлнэ. Тэгээ пин кодоо хийнгүүт нь эсвэл ингэж мөнгөдөг ч юм уу эсвэл ингэж мөнгөдөг ч юм уу амар хөөрхөн хүний пин кодыг харахгүй тулд өөрөө арай сүртэй үйлдэлүүд хийдэг нь бол бүр яг үнэн.
Гэхдээ зарим газруудын болохоор угаасаа ингээ хүний пин код хийж байгаа юм гарны юм юу харагдахааргүй наана юм хаалттай байдаг учраас тийх шаардлага байдаггүй. Тэгэхээр тийм одоо хаалттай газрууд бол тэмсгэртэй үйлдэлүүд үзүүлдэггүй байх нэ. Тэгээд одоо та хэд хэрэг анзаарч байгаа бол би ингээ бичлэгнүүд дээр ямар нэг юм ярингуудаа хойноос нь ингээд ямар нэг юм хавчуулаад тэгтээ бас тийм шүү гэдэг ингээ хавчуулж ярьж байгааг ойлгож байгаа ах. Яагаад гэх юм бол ингээд иймэрхүү бичлэгнүүд хийх тоолонд доор нь ингээ хүмүүс бүгдээрээ тийм биш штэ. Бүгдээрээ ийм биш штэ гэдэг нэг тиймэрхүү юмнууд амар их бичдэг тэрийг бол угаасаа мэдж байгаа байлгүй дээ. Тэ хүмүүс ер нь мэддэг байлгүй дээ. Зүгээр одоо ингээд ийм нэг юм тарцсан ийм юм байгаа юм дундаас нь зүгээр ингээл нэг хүнд сонирхуулах гал ингээ авч ярьж байгаа тийм зүгээр л тийм яриа гэж хүлээж аваарэ. Тэгэхгүй бол бүр ингээ бүр бүгд тийм байдаг. Бүгд туйлын үнэн бүгд ийм гэж бол яриаггүй шүү дээ. Тэгээ энийг бүр ингээ байнга сануулж авахгүй бол бас за 8 дугаарт нь болохоор одоо энэ Японд шүү дээ. Бараг үйлчлэгээний газруудын төлбөрийн систем нь бараг бүгдээрээ ингээ автомат болсон заяа. Өөртөө үйлчлэх болсон гэх юм уу? Комбинид орлоо одоо 24 цагийн дэлгүүрт орлоо өөртөө үйлчлэнэ. Супермаркет орлоо өөртөө үйлчлэнэ. 100 йены одоо Daiso Moiso ч юм уу те тийм дэлгүүрт орлоо өөртөө үйлчлэнэ. Рамны газар орлоо өөртөө үйлчлэнэ. Ингээд бүр ингээд бүх юмд ингээ өөртөө үйлчлдэг болсон. Тэгээ бүр заримдаа бүр ингээд амар ядаргаатай заяа бүр ингээ зүгээр ингээ хүнээс гоё үйлчилгээ авмаар штэ би те зүгээр ингээ хүнээр хийлгчээд би өөрөө хүүхдээ тэрврээ зогсож юмэр байгаа байхгүй. Тэнгууд ингээ хүүхдээ тэрврээд ингээ урдаа гэд ингээд ах бүр ингээ заримдаа бүр үнэхээр ядаргаатай санагддаг. Тэгээд яг хөө зарим супермаркетуудад болохоор тийм өөртөө үйлчлэх хэсэг тэгээд нэг 2 3 юм үйлчлэгээ үзүүлдэг худалдагч бол зогсож байгаа. Тэгээд тэр худалдагч дээр нь очих хүсэлтэй хүмүүс ингэж байгаа. Дээрээс нь тийм худалдагчтай харьцахгүйгээр зүгээр л өөрөө бүх юм хийгээд ингээ хинтэй харьцахгүй зүгээр хинт ч нүрээ харуулахгүй ингээд явчмаар байгаа хүмүүс бас байгаа. Тэгэхээр тэр хоёр хүмүүсийнхаа аль альных нь хэрэгцээ шаардлагыг нь хангасан байвал зүгээр санагддаг. Тэгээд зарим газрууд нь тийм биш байгаа. Тэгээд би бас 24 цагийн дэлгүүрт ажилдаг байх үед манайх бас яг тэгж солигдож эхэлжсэн байхгүй. Тэр өмнө нь үйлчлүүлдэг байсан эмээ өвгөнөр орж ирэнгүүт эн чи юу юм уу яа? Түл чи ер нь ямар хэрэгтэй юм? Дратай хэвээр. Яа майго. Ууралж орлоо здэг тийм эмээ өвгөнөр байдаг. Тэр эмээ өвгөнөрийг бол би ойлгож. За 9 дугаарт нь бол хүргэлтийн үйлчлэг нь бол энд бүр төгсөрсөн байдаг. За би ямар нэгэн онлайн дэлгүүрээс юм худалдаж авлаа гэх юм бол тэрийг одоо гэрт хүргэж ирж байгаа хүргэлт бол угаасаа тэр бол бүр ярих юм байхгүй. Тэр чи одоо хідэн цагт авах юм те хідний өдөр хідэн цагт авах юм гадаанаа тавиад үлдээх юм уу хаалгаа тогшуулаад үлдээх юм уу бла гэж тэр чин бол угаасаа төгсөрсөний хувьд бол төгсөрсөн байдаг. Тэгээ хаана явж ийн одоо миний хүргэлт яаж ийж ингэ тэгдэг. Тэрэн дээр нэмээд одоо хүргэлтийн тийм үйлчилгээнүүд бас байгаа. Жишээлх юм бол 7 хоногийн нэг өдөр би гэрийнхаа гадаа сүү авч ямаар байна. Эсвэл 7 хоног болгоны 3 өдөрт нь би өглөө гэрийнхаа хаалга тогшуулаад ч юм эсвэл гадаанаа ч юм уу те шин талх авч ямаар байна. Аль эсвэл одоо ийм уудаг шингэн пробиотиктэй тараг те тийм таргийг би 7 хоногийн нэг өдөрт хэдэн ширхэг гэрийнхаа гадаа үүдэн тавиулж ямаар байна. Эсвэл би ингээд 7 хоногт нэг өдөр юм сэтгүүл үзэж байгаа те тэрэн дотроосоо хэрэгтэй бараануудаа захиалангууд манай гэрийн хаалгыг бас 7 хоногийн тэдх өдрийн яг тэдэн цагт тогшоод оруулж ирж өгнө гэдэг ч юм уу те. Тиймэрхүү хүргэлтүүд ингээд бүр ингээд төгсөрсөн янзаараа ингээд байдаг. Тэгээ энээс нь болоод бас нөгөө талдаа юм хэрэглэгчдийн юм хүргэлтийн хүмүүстэй харьцах хандлагын тийм асуудлууд бас их гарч ирж байгаа. Яагаад гэвэл энд чинь байгаа хүмүүс ингээ улам ингээ хүмүүстэй муухай царай төрхө харуулахгүй, муухайгаа харуулахгүй гэдэг тийм хандлага бас их байдаг учраас жишээ нь тиймэрхүү үйлчилгээнүүд хэрэглэгчдтэй яаж нүүр тулахгүйгээр хүргэлтийг нь оруулах вэ гэдэг дээр одоо нэлээд тарих толгоогоо гашлагаж эхэлсэн. Яагаад гэх юм бол Япон хүмүүс чинь бас л сүртэй штэ. Нүрээ гоогагүй байхад те мейкапгүй царайгаа харуулмааргүй байна, ичж байна гэдэг ч юм уу тиймэрхүү юмнууд бас гардаг нь сонирхолтой. Тийм би ч гэсэн гэхдээ яг үнийг хэлэхэд ингээм амар сэгсэгээ байж хат нэг хүн ингээл хаалга тогшоод ингэх юм бол
жоохон. За дараач байгаа нь болохоор coin lockers буюу зоосон хадгалагчд хаасаагүй юм coin locker-ууд байдаг. Тэгээд энэ нь болохоор би жишээ нь гэрээсээ хол шопинг хийж явж байгаад ч юм уу те бараа маань хүндрээд ирэх юм бол тэрэн дотроо юмаа үлдээчээ дахиад өөр хэд хэдэн дэлгүүрээр явж байгаад хурж ирээд тэр бараанууд аваад явах боломж байна. Аль эсвэл Токиогийнхаа бүр одоо өөр хэсэгт нь очиж ганц нэг хонох гэж байхдаа авч явж байгаа бараагаа ингээл байнга ингээд аваа яваад байхгүй тул coin locker тийгээд үлдээж байна. Тэгээд тэр нь 500 yen-их 300 yen-их 200 yen-их гэх ингээд том жижиг янз байдаг. Тэгээд тэрэн дотор ингээд үлдээгээд дараа нь буцаагаад авчихаар амар байдаг. Яха. Майгоно конеко-чан чи ва доко desu ka? Auchi o kite mo wakaranai. Ня. Ину no omawari-san komatte shimatte. Wan. Тэгээд өсчний газруудад нь гэхдээ 1000 yen 1100 yen өсчний газарт бол тийм үйлчлэгээ үзүүлдэггүй л те. Арай жоохон дээшлээд ирэхлээр өсчний газрууд нь одоо эрэгтэйчүүдийн ч юм уу те сахлыг нь ингэж нэмэлтээр засч өгдөг, хөмсгийг нь засч жоохон хөмсгийнхэн зэрлэгнүүдийг ингээ авдаг. Хэрвээ та санаж байгаа бол ингээ нэг Япон ирчүүдийг ингээ санахаар юм хөмсг нь юм ингээ засцсан юм байдэн штэ. Бараг минийхаас илүү гоё тийм хөмсгтэй байж идэг. Тэр чинь өсчнийх нь газрын үзүүлдэг үйлчлэгээ нь бас тийм байдаг байхгүй. Тэгээ нэг удаа төгсөөгийн зургийг үзүүлчихээс нэг удаа төгсөө нөгөө тийм өсчөнд ороод нэг жоохон хамаагүй штэ цаачаа тийм байсан чад ийм байсан чад ингээд тэгдэг. Тэгсэн чинь нэг удаа өсчний газарт нь ороод үсээ засуулаад хөмсгний чинь юуг нь жоохон авчихо гэсэн чи окей гэд тэгээ бараг ингээд үсээ засуулангаа унтаад тэгээ ингээд сэраарч хөмсгэн төгсөө sorry үзүүллээ шүү энэ зургийг чинь. Дараачих нь болохоор энэ рамны газар гэж байгаа шүү дээ. Японд рамны газар ингээд нэлээд их байдаг. Тэгээ рамны газарт орж идэхэд над чиг одоо ийм задгаа үстэй явж байгаа хүмүүс бол ингээ нөгөө рамнгаа идэхлээр нөгөөх нь ингэж мингээд эсвэл ингээл үс рүү нүсрээд ч юм уу үс нөгөө рамныхаа шүл мүлэнд нь дотроо ороод идэх ч юм уу те тэрийг хүртэл ингээ тооцсон. Тэгээ рамны газарт ороход үсээ хойшоогоо ингээд боочих нэг удаагийн бол ширээн дээр нь байж идэг. Сонирхолтой байгаа юм тест тий. Хамгийн сүүлд нь одоо бонусаар хэлэхэд бол 24 цагийн дэлгүүр үзэд нь одоо утасны цэник дууссан үед аваад явдаг power bank гэдэг шүү дээ. Тийм power bank-нууд бол байнгын залгаатай ээж идэг. Тэндээс нь би power bank-ыг авч яваад одоо буцаагаад яг тэр комбинид нь биччихсэндээ яг ижил төрлийн тэр комбинид нь өөр эгийн дээр ч юм очоод буцаагаад тэрэн рүү баг гэдэг ингээ хийчихэд тэр нь ингээд одоо юунд дуустдаг гэх юм уу да тийм хэрэглээдэг одоо тэр цахилгаан дугуй цахилгаан скутер энэ төр шиг хэрэглэдэг тийм power банкуд бас энэ тэнд байдаг нь нэлээд талархав штэ энэ л яг хэрэгтэй байсан да гэж бодмоор тийм үйлчлэгээ санагддаг. За ингээд энэ удаагийн маань дугаар энэ түрээд өндөрлөж байна. Тийм хөнгөн хөөрхөн сонирхолтой юмнуудыг та эцэстээ сонсхий гэж бодлоо. Тэгээ ер нь Японы үйлчилгээнүүдийн талаар хүмүүс юу гэж хэлдэг вэ гэх юм бол ингээд байнга инээмсэглсэн те үйлчлүүлэгч бол хаан гэдэг шүү дээ. Японд бол үйлчлүүлэгч хаан гэхээсээ илүү үйлчлүүлэгчийг баг бурхан гэж боддог гэж хэлдэг байхгүй. Амар хинээгээл худлаа юм шиг тиймэрхүү дүр эсэгдэг гэд тэгдэг. Тэг ингээд дотроо жоохон дургу байсан ч хамаагүй ингээд гаднаа үргэлжин инээж идэг тэр нь бүр ингээд too much гэдэг байхгүй. Тэгэхээр бүр ингээд үнэхээр гоё тэгтээ жоохон тийм робот шиг тийм байдал ажиглагддаг нь юм хоёр талтай учраас сайхан тэгтээ бас муухай гэж хэлдэг. За энэ удаагийнхаа дугаартаа та эцтэй Японы сонирхолтой үйлчлэгнүүдийг танилцууллаа. Дараагийн дугаартаа энийхээ part 2-ыг оруулна. Тэгтээ энэ нь хүмүүсийн үзүүлдэг тийм сонин үйлчлэгнүүд шүү дээ. Одоо нэг Facebook-оор явж исэн сэтгэлийг нь илчилж өгөх үйлчлэгээ ч үлээ те. Тэрэн шиг юм Японд байдаг сонин үйлчлэгнүүдийг та эцтэй сонирхуулъя гэж бодож байна. За ингээд дараагийн дугаараар уулзлаа. Түр бай. Bye bye.